За, юуны өмнө танд баяр хүргэе. Монгол Улсын ерөнхийлөгчөөс төрийн дээд одон медаль гардаж авлаа. Таны сэтгэгдлийг сонсъё. За, маш их баярлалаа та бүхэндээ. За, юун түрүүнд би одоо намайг энэ түвшинд хүрэхэд үлгэрлэл болсон миний ээж, Монгол Улсын гавьяат эмч, Монгол Улсын ардын эмч Бадамсүрэн гэдэг хүн байдаг. Ээждээ маш их баярлаж байна. А мөн энэ салбарт би одоо 33 дахь жилдээ ажиллаж байгаа. За, зүгээр асрагчаасаа өнөөдрийг хүртэл, тийм ээ, энэ одоо түвшиндээ хүртэл манай хүний доктор профессор болтлоо ажиллахад маш их урам зориг өгсөн. Өнөөдөр надаар эмчлүүлсэн, миний эмнэлгээр эмчлүүлсэн, манай сэтгэл зүйн сэргээн засах төвөөр эмчлүүлж байгаа. Энэ айхтар өвчнийг даван туулахын тулд маш их хичээж байгаа, эдгэрэлтэй барьж байгаа тэр иргэддээ, залуучуудаа, хүүхнүүддээ мөн тэд нарыг дэмждэг ар гэрийнхэнд нь маш их баярлалаа. Мэдээж хэрэг намайг одоо угтаж авсан миний эрдэмтэн багш нар байна. Миний одоо сэтгцийн эрдэмтэн үндэсний төвийн, тийм ээ, одооныхоор бол эмч нар, сэтгэц дефектологийн төвийн хамт олон бүгдээрэнд нь маш их баярлалаа. Тэгээд энэ бас эмэгтэй хүний хувьд амар биш ажил байдаг. Хүндэт сэтгэл нөлөөтийн маань сурал бодис хэрэглэдэг эрхний асуудалтай улсуудад ажиллана гэдэг бол энэ болгон сэтгэлийн маань амар амгалан байлгадаг миний гэр бүл, тэр тусмаа миний хүүхдүүддээ бас их баярлаж байна. Тэгээд одоо эмээ өвөөгийн хүүхэд би бол эмээ өвөө маань намайг бас харж байгаа гэдэгт итгэж байна. Тэгээд өнөөдөр бас хэвлэл мэдээллийнхэндээ би маш их баярладаг. Яг бол бид нарыг одоо бид нартай хамтарч ажиллаад өнөөдөр ер нь донтол бол өвчин гэдэг ойлголтыг ямар нэгэн эдийн засгийн ашиг сонирхол харахгүйгээр хамтарч ажилладаг бүх хэвлэл мэдээлэл, тэр тусмаа үндэсний телевизтэй би одоо 20 гаруй жил хамтарч ажиллаж байгаа. ЗВС-тэйгээ 20 гаруй жил хамтарч ажиллаж байгаа. Өнөөдөр энэ соён гэгээрэл үйл ажиллагаанд маань тус дэм болдог, тийм ээ. Энэ байгууллагадаа баярлаж байна. За, тэгээд одоо бидний хамгийн том хийж байгаа ажил бол Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилгаар сэтгэл зүйн нөхөн сэргээх төв гэж байгуулсан. Одоо 2 дахь жилд үйл ажиллагаа явуулж байна. За, энийгээ бид нар Хан-Уул дүүрэгт байгуулад явж байгаа. Цаашдаа одоо бусад дүүргүүдэд, тийм ээ, энэ 26 онд нээхийг бол одоо зорилго болгон тавьж байна. Тэгээд ер нь бол энэ сэтгэл зай асуудал бол одоо нэг яамны хийдэг ажил биш. Тэгэхээр бид нартай хамтарч ажилладаг хууль зүйн яам, шүүхийн шүүмжлэл гүйцэтгэх ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар болон бусад бүх байгууллагуудад маш их баярлаж байна. Тэгээд өнөөдөр тогтолцооны асуудлыг бид нар, тийм ээ, ярих ёстой, бодлогыг өөрчлөх ёстой. За, энэ болгонд маань хэвлэл мэдээллийн та нар маань хамтарч ажиллаа. Тэгээд монголчууд та бүхний маань бүгдээрэнгийн одоо буян одоо бурхан ивээж буян даах болтугай, баярлалаа та бүхэндээ.